Jingle Bells Event-д та бүхнийг хүрч байна. Гүтлөгч ган тулаг. Монгол улсын гавья жүжигчин Анина. Зуно. Кемертон. Тучин Ука. Юби Драмс. Дочин Бидвун Цогсугма. Антхөвчмийн хамтлаг, карнавал бүжиг, гэрэлт бөмбөрийн үзүүлбэрүүд. Jingle Bells Event-ийн үдшийн үзэгсэн төгөлдөр нэгэн бүсгүй Dr. Skin VIP Clinic-ээр 1,000,000 төгрөг төвчлүүлэх эрхийн эзэн болно. Мөн 2 атстан 500,000 төгрөг бэлэн гардаж авна. 100 хүнтэй албан байгуулах хамт олон найзуудын нэгдсэн шинжил Jingle Bells Event-д орох бол урдчилж хамгийн гол ширээг нь яарчлан захиалаарай. Jingle Bells Event.